Монгол улсад 3 хүн тутмын 1 нь хүүхэд. Гэвч 2014 онд нийт 817 хүүхэд гэмт хэргийн улмаас гэмтсэн бол тэдний 101 нь нас баржээ. 1212 хүүхэд зам тээврийн осолд өртсөний 925 нь явган зорчиж байсан. Хурдан морины уралдааны үеэр нийт 621 хүүхэд мориносоо унаж бэртэл авчээ. 1151 хүүхэд шүүхээс ял сонссон бол 10180 хүүхэд аюултай хортой хэлбэрийн хөдөлмөр эрхэлж байна. Хүүхэд хамгааллын хуультай болсноор хүүхэд бүрийг эдгээр эрсдлээс хамгаалж тусламж үйлчлэх авах боломжтой болно. Хүүхэд бидний эрхийг хамгаалж шаардлагатай үед хамгаалах үйлчлэгээ үзүүлдэг хуультай байж болох уу? Та миний саналыг дэмжиж байна уу?